намтай сунд намгүй болохоор байна. За улс төрийн намын тухай хуулийн энэ зүйлийг заалтыг ихэнх улс төрийн намууд дэмжиж байгаа гинэ. Чөлөөт нийгэм рүү шилжсэн орны ард түмний нийтлэг шинж тэмдэг нь улс төрчих үйл явц гинэ. Олон орнд тохиолдсон улс төрч хинхүү шинж тэмдэг нь монголчуудын амьдралд сүүлийн жилдүүдэд дэндүү өсөр нөлөө үзүүлэх болсон. Нэг айлын эхнэр нөхөр үр хүүхдүүд хамаатан саднараа талцаж улс төрчдөг байдал жилээс жил хавтгарч байгаа юм аа. Улс төрийн намууд гишүүнчлэлийн араас хэтийн хөөцөлснөөс цөөхөн монголчууд хот өдөөгөө талцаж маргадаг болсон. Төрийн тэргүй энийх улс төрчлэлийг талсан зогсоохын тулд улс төрийн намын тухай хуулийг шинжлэн боловсруулдаг юм аа. Хэрвээ энэ хууль батлагдвал ядчил сум орон нутгаараа талцдаг байдал эцс болох боломжтой юм байна. За манай намын хувьд бол ерөнхийлөгчийн санаачилсан хуулийг дэмжиж байгаа. Яагаад дэмжиж байгаа гэхээр дэмжих хэдэн үндэстэй байна. Нэгдүгээрт яаж юм хэрэг одоо энэ орон даяар хавтгаарсан гишүүнчлийн төлөө байдаг намуудаа бодлогын намууд болох гэж хэрэгж. Мас намаас бодлогын нам руу шилжих түүхэн цаг үе болж. Энэ нь одоо маш чухал. Ингэснээр намууд бол одоо яг судалгааны институттэй, бодлого төлөвлөлтийн институттэй, тэгээ стратеги судалдаг. Тэгэд ийм институт байдлаар одоо өвчих, жинхэнэ мэрэгжих одоо оюун санааны цөм болж хөрнө гэсэн үг байхгүй. Төрийн бодлогын үндсийг тодорхойлдог ийм байгуулга бол. Хоёрдугаар нь гишүүнчлийн төлөө хөөцөлдөхгүй гэдэг нь илүү одоо чадварлаг хүмүүсийн манлайлагчдын төвлөрөл байх хэрэгтэй. Мөн манлайлагч. Одоо л хамаа байхгүй ерөөсөө нөгөө сонгуульд хэрэгтэй санал өгдөг бол Коновтал бол одоо ер нь чухал гэдэг шиг тийм нэг л одоо ингээд нэг хүн ч гэсэн нэгдэхгүй гэдэг байдлаар ингээд орон даяар хамгаалж орон даяар талцуулсан ийм одоо гишүүнчлийн оролдоон болж байгаа. Эннээс алж байгаа. Энүүгээр маш сайн. Шинээр батлагдсан сонгуулийн тухай хуулиар аймаг сумдын сонгуул эх оны 10 дугаар сард болохоор байгаа юм аа. Үүнээс өмнө улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилцэн батлах нь чухал байгааг улс төрийн намууд сануулж байна. Хэрвээ энэ хуулийг хилцэн батлахгүй бол нам дагалж талцдаг байдал ирэх ондч үргэлжилж магадгүй гинэ. 3001-ээс дээш доош хүн амтай ийм суурин газруудад, сумдуудад намын салбарыг байгуулахгүй гэж. Тэгэхээр намын тов залчихсан нэг байшин байдаг ч тийм ээ. Цугулж идэг ийм байнгын үйл ажиллагаатай ийм намын байгууллага байхгүй гэж. Энэ маш чухал. Гэхдээ энэ бол дутуу хийж байна. Өөрөөр хэлбэл 3001-ээс доош гэдэг нь бол Монгол улсын 330 сумын тал хувь нь болчиход байхгүй. 160-70 сум намгүй болох гэдэг шүү. Тэгэхээр энэ бол байж болохгүй. Тийм учраас бүх сумдуудыг намгүй болох хэрэгтэй. Тэр тусмаа бүр дүүргүүд намгүй болох хэрэгтэй. Дүүрэгт нам байх ямар шаардлага байхгүй. Сумын иргэд өөрсдөө засаг даргаа шууд сонгодог болох нь улс төрчлөлтийг зогсоох хамгийн оновчтой шийдэл гинэ. Гэвч үндсэн хууль нь нэмэлт өөрчлөлт оруулж чадаагүй учраас дээрх шийдэл энэ удаад биелээ болох боломжгүй болж байгаа юм байна. Цаашдаа намууд гишүүнчлэл бус бодлогоор өрсөлдөг болсноор орон нутгад талцаж хуваагддаг байдал хумигдана гэдгийг онцлж байна.